Монц сам агентлаг мэдээлж байна. Засгийн газрын эльдэт хуралдаанаар нэмэгдсэн өртгийн альбом татврын урамшууллын буцаан олголтын мөнгийг энэ сарын 10-нд ирэх даваа гарагаас ирэхтийн дасраар шилжүүлж хэлэхээр тогтлоо. Энэ нь 912,000,148 төгрөгийн буцаан авах юм цаашид нэмэгцүүртэйгэн альбан татврын урамшууллын бутан алгалтгийг уйрал бүр олгох бөгөөд 2020 оны 1 дэх уйраллын бутан алгалтгийн мөнгийг 4 дугаар сард арт иргэдийн данснаас шилжүүлэхээр төлөвлөжээ. 996 эгний 2 тэрбум гаруй төгрөгийн урамшууллыг эрсдэтэ хэмээн үзэж нэгтэлж байна. Өнөөтийн хуулийн 5-ын 1 дээр байгаад байгаа шалгуур үзүүлэлтүүд байгаа. Энэ нэцийн хэрэглээнд авсан татвар мөн бенүү биш бэвэ гэдгийг бас бид нар бас ялгаж үчих хэстэй болчиход байгаа. Тэгээ энэний энэний хүрээнд болоод жишээлбэл бид нар шалгаж үцгэд компани туузын гүшүүд авсан байх жишээтэй туузын дарга нвсан байх жишээтэй захирлын нэв он худалдагч нөхцөл нь маш олон юм тохиолдлууд илэрдэг юм. Тэдгээр хүмүүстээ ажиллаж байгаа одоо тухайн байгууллагад ажиллаж байгаа албан хаагч та хамаар ал бүхий этгээдүүдийн этгээдүүд төр их хэмжээний нөөт бичигдэх нөхцөл нь маш юм олон тохиолдлууд байгаа жишээлбэл юуний жишээг бид нар дурдаад үцх юм бол нэг өдөр жишээлбэл 8300 баримт шивцсэн байгаа юм. Өнөөдрийн боцаа олгололт өгөөд байгаа 911 мянган эригний дунджаар жилдээ хэдэн баримт бүртгүүлсэн байна гэхэд манайд 410 баримт гэж гарч ирж байгаа юм. Гэвч нэг эргэн нэг өдөрт 8300 баримт шивнэ гэдэг бол энэ асуудалтай байна гэж үзэж бид н хуулийн дагуу энэ нийц чинүү гэдгийг нь шалгаж үзэж байгаа юм. Инний цаад шалгуур нь эргэн дочхостой баримтыг өөр хүмүүс хийгээд өгнө гэдэг л ийм л асуудал байна. Тэгээ хуулийг бол татварын алба, татварын хөль тогтомчийн одоо шидраг ил тод одоо хэрэгжүүлэх үднэс энэ шалгууруудыг бол бид нар тавжиж ажиллаж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За сайдын саний хэлсэн мэдээллийн дагуу бол эдгээр одоо том асуудалтай удаа дараа ийм асуудал гаргаж байгаа татвараас цохдох зайлшгүй хэм юм явдлыг удаа дараа гаргаж байгаа тайлан мэдээлэлтэн тухай болгон эхдээд бид нэр засварлах үүргийг биднэр татварын байгууллага санамжиг өгдөг санамж өгөөд засварлаад ингээд тэр нь засагдахгүй удаа дараа явж байгаа иймэрхүү бас цөөн тооны гэдэн татварын зөвлөгчтэй асуудал дээр бид нар бас хууль хөндлөлтэй байгууллагатай хамтарж ажиллахор бас хүсэлтээ эриүүлсэн бая явуулсан баа гэдгий Өнөөс гадна ложид буудалд ажиллаж байхдаа буудлаар үйлчлүүлсэн иргэдийн 80 гаруй сая төгрөгийн үнийн дүн дэх 1000 гаруй баримтыг өөрийн нэрээр бүртгүүлсэн импортер оруулж ирсэн автомашина борлуулах та төлбөрийн баримт өгдөггүй байсан бөгөөд Гаалийн байгууллагад төлсөн нэмэгдсэн өртгийн албан татварын дүнд тааруулан жилийн эцэс баримт хэвлэж өөрө болон харилтсан хамаарл бүхний этгээд өдр бүртгүүлсэн зэрэг зөрчил гарчээ. Засгийн газрын хуралдаанаас мөн татварын ерөнхий хууль нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуулийн хэрэгжилтийг хангах цах төлбөрийн баримтлын систем ашиглахгүй байгаа аж ахуй нэгжтэй системд хамруулах чиглэлээр татварын албанаас явуулж байгаа ажлыг дэмжиж хамтран ажиллахыг бүх шатны засаг дарга нарт даалхов